Монгол Улс Хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээг 2 жилийн өмнө 420 сая төгрөг болгон нэмэгдүүлж байсан. За бүрэн тэтгэврийн доод хэмжээг 500 сая төгрөг болгож нэмэгдүүлсэн ч хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээг нэмэгдүүлэх асуудал үүссээр байгаа юм. За хөдөлмөр нийгмийн түншлэлийн 3 талд үндэснээ хороо хуралдаж хөдөлмөрийн хөлсийн доод хэмжээг нэмэгдүүлэх саналыг тавьсан байна. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр бодвол Монгол хүний нэг цагийн хөдөлмөрийн үнэлэмж нэг ам долларч хүрдэггүй. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний тухай хуулиар бол хөдөлмөрийн хөлсийг 2 жил тутам нэгээс доошгүй удаа шинжилэн тогтооно гэсэн хуультай. Үндэсний статистикийн хорооны өгсөн мэдээллээр Монголд хөдөлмөр эрхэлдэг 1.1 сая хүн ажиллаж байгаагийн 80 мянган хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр цалинждаг. Тэгвэл дэлхийн улс орнуудын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ Монгол улсаас 10 гаруй дахин их байна. Бүрэн тэтгэврийн хэмжээг инфляцтай уялдуулан 500 сая төгрөг болгосон нь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага үүсэж байгаа юм аа. Тэтгэврийн доод хэмжээ чинь хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний 75% тэнцүү байна. Одоо тэтгэврийн доод хэмжээ 500 сая олчлаа шүү дээ. 588 сая орчим бол ер нь болох шаардлагатай. За бид нар энэ саналаа бол одоо өчтөр бол энэ хурлаар бол тавьсан байсан. За ирэх онд дахиад 22 онд дахиад нэмэгдүүлээд 630 орчим мянга төгрөг бол хадлагатай байна гэдэг. Ийм тооцоолоод бид нэрс инфляци маань одоо өнгөрсөн жилийн инфляц нь одоо энэ жилийн инфляцтай нийлээд 20 орчим хувь болцсон байна байна. Тэгэхээр хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг бол 20% нэмжиж бүр одоо 4 жилийн өмнөх хэмжээтэй 3 жилийн өмнөх хэмжээтэй бол тэнцүү болгоно гэсэн. Эдийн засгийн чинь сэргийг хамгийн гол нэг цусан хангамж нь юу гэхээр цалин өс байдаг байхгүй. Худалдаа авах чадваргүй. Цалин худалдаа авах чадвараа алдчихсан. Тийм ядуу хэрэглэгчтэй, ядуу худалдаа авагч нар хэрэглэгчтэй байх юм бол бизнесменүүд хиндэ бараа үршгийгээ зарах юм бэ тий? Хин татвар төлөх юм бэ? Нэмэгдсэн өртгийн албан татвар ерөөсөд эцсийн хэрэглэгч хүмүүс цалингаараа төлж байгаа, цалин тэтгэл тэтгэмжээр төлж байгаа. Тийм учраас энэ бодлогыг бол хараасай. Эдийн засгийн одоо сэргийх том том үйлдвэр, зам, дэд бүтцийнхаа зүйлүүдийг сайж хайжруулна гэж ярьж байгаа. Энийг бол дэмжиж байгаа. Гэхдээ цалин хөлс орлогоо хайж болохгүй шүү дээ. Энэ 20 өөрөөр хэлбэл чиний харамд 100 сая төгрөг байсан бол одоо 80 сая төгрөг болсон байна л гэсэн үг байхгүй. Өгтө бол хөдөлмөрийн үнэлэмж гэдэг Монгол хүний үнэлэмж юм. Бүтэемжийг оюун санааг хөдөлмөрийг үнэлж үн цэнийг тодорхойлох хүчин зүйл. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ нэмэгдгэл нийгмийн даатгалын сарын доод чимтгэл дагаж нэмэгддэг. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлэх саналыг Монголын өвчин эвлэлийн холбооноос тавьсан. Энэхүү саналыг бодит болох бүрэн боломжтой байна юм аа. За ажил болгогч нар болон засгийн газрын зүгээс бол одоо нүү маргааш бол одоо нэмэх боломж болж байгаа юм. Төсөв батлагдсан, нэмэлт зардал нь нэг зүйлийг ойлгох. Зөвхөн төрийн албаныхан зориулж одоо хөдөлмөрийн доод хэмжээг одоо төсөвт зардал дарамт учрах гэдэг байдлаар бол тогтоож барьж өгөх болохгүй шүү. Өсчл байгаа бол худалдаа авах чадварыг давхар араас нь хөөж явж байх байхгүй юм чинь нөгөө ядуурлуу руу улам хулсаж орно. Тийм учраас хөдөлмөрийн доод хэмжээний одоо гол бариад ингээд нэмэгдэж болдгоо байгаад байсан тэтгэврийн доод хэмжээ яваад байсан. Нийгмийн даатгалын санд ачаал үзүүлнэ гэдээсэн чи одоо тэтгэр маань хөдөлмөрийн доод хэмжээнээс 80 сая төгрөг илүү болчлаа шүү. Тэгэхээр хөдөлмөр хийж байгаа хүн бол илүү одоо шилбэл ар гэрээ авч явах, өөрийгөө тэжээх, илүү их зардал гаргадаг. Тэр утгаараа бол нэмэгдүүлэх шаардлагатай. Монгол улсын нийгмийн бүтцийн зураглалыг гаргахад хамгийн баяны 1.28%, өндөр орлоготой нь 14.39%, дундаж орлоготой нь 19.97%, бага орлоготой нь 42.1%. Монгол улсын цалингийн 1 цагийн үнэлэмж өнөөдөр 80 цент буюу 1 долларч хүрэхгүй байгаа юм. Монгол ажил хийгээд олсон орлогоор хэрэгцээгээ хангаж амжирна гэдэг бараг боломжгүй зүйл болсон. Нийслэлийн сая гаруй иргэд ядуурлын түвшинд гуссан ороход ойрхон байгаа энэ цаг үед цалингийн доод хэмжээг нэмэх зайлшгүй шаардлага үүсэж байна.